Ах. Зөвшөөрөх нь лабораторид хийчих чинь. Та нөгөө ер нь бусад гадны ямар улс орно эрдэмтдтэй хамтарч ямар судалгаа шинжилгээ хийж юу хаана очичтэй ямар улс орно энэ тухайга та манай үзэгчдэд сонирхох байх тийм. Урд өмнө Японоос өмнө. Японоос өмнө ер нь бол би гадаадтай аль болох гадаад эрдэмтдтэй ажиллах ёстой гэж би боддог судлаач хүн. Өөр лабораторид очиж ажиллах ёстой гэж ингэснээр нэгдүгээр тул тэр хэстэй гэж боддог. Нөгөөдлөөс ингэж гадаад эрдэмтдтэй явсан, явах, гарах тэ ингэснээр бол би бас их шүнжил үрддэг. Энэ дандаа гадаад явж явах юм. Энэ юу буцаж ажилдаа орох хэстэй юм уу? Үшмөттаг. Тэгэхээр би ажилдаа орох хэстэй. Эсвэл тийм үү би гадаад та дахиж ажиллахгүй ч гэмүү тэ ийм юм хэлэх нь бол над дүндээ нийттэй санагддаг. Тэгэхээр өөрсдийнхөө би итгэдэг учраас гадаад эрдэмтэн судлаач нартай бол хамтарч ажиллахыг хүсч тед нар ч надад санал тавьдаг, би ч санал тавьдаг тед нарт. Тэгээд яг хамгийн сүүлчийн Японы Токиогийн их сургуулийн Токиогийн эрдэмтдээс өмнө Хятадын эрдэмтэн, Германы эрдэмтэн хоёртой хамтарч ажилласан тийм төсөл байна. Шүлгоны академи надад их тусалсан. Тэгээд хамтарсан тэр төслийг дуусгахад, грантыг дуусгахад айгу сайн дууссан гэж би бодож байгаа. Нөгөөх нь бол хиттийн эрдэмтдтэй хамтарч. Энэ бол нэлээд том төсөл байсан. Хиттийн эрдэмтэн бол алгамалч явах үү. Энэ бол бас л эсийг хамгаалах нөлөөлтэй, эмийн ургамлын эсийг хамгаалах нөлөө. Гэтэ тэр эрдэмтэн бол бас ийм гомлоор ажилтгүй хүн байсан. Орсон сүр судалгаа хийдэг эсийг одоо protection effect гэдэг дээр сүр судалгаан дээр ажилтдаг тийм судалгааны том эрдэмтэн байсан. Америк эрдэмтэн. Гэтэ бол Хятад өөр нь лабораторитой тийм эрдэмтэн байсан л болов уу гэж шанхаа. Тэр төсөл бол ойролцоогоор 3 жил бол үргэлжилсэн. Би тэгээд Монголд өөрийнхөө төсөл ажиллах одоо алдахгүй тулд тий ирж очиж бол тэр судалгааны ажлыг хийжсэн. Тэр энэ хоёр төсөл хоёулаа эпилепси гэж одоо татж өмдөг хүчнийг Монгол хончир гэдэг ургамлаар эмчилж болох юмаа гэдэг энэ санааг нотолдож гаргаж ирэхийг л бид нар оролцсон. Тэгэхээр хоёр өгүүлэл хэвлэгдсэн. Тэр хоёр хоёрын өгүүлэл нь хоёулаа одоо дажгүй одоо ишлэлд ороод дажгүй явж байгаа. Тэгэхээр энэ бол юг харуулж байгаа нөхөөр нотлохоо үзв байсан гэвэл харуулж байгаа нэ. Кристин чиглэлээр бол эмчилгээний юм магадлал бол байхыг бол харуулж байгаа юм л да. Тийм бодит одоо юм болох бүрэн боломжтой гэдэг бол харуулж байгаа. Нөгөө холоос ирсэн үний үг гэсэн бас гээл тийм. Японд та хамгийн сүүлд бас та Японд тодорхой хэмжээнд амьдарлаа. Япон улсуудтай Япон хүнээс авах зан чанар гэвэл та юу зөөр хувь хүний зүгээс сонирхох бол тийм. Явсан газрын санын сайхнаас авах болцвол. Би энэ дээр нь шүү дээ. За зөвхөн Япон улсыг яг бол тийм санаа. Тий, явжсан газруудыг ингээд харахад бол тийм. Япон улс бол нэгдүгээр зэрэг Япон улсаас эхлэх юм бол маш тосч хүн юм аа бас нэгдүгээр тийм. Айгүй тийм нэг нэгээрээ тийм халамжилсан сэтгэл бол илт харах юм. Харагдах юм. Одоо чи нэг юм тийм нэг юм тохиолдоход бүгд ингээд тойроод ирэх шээтэй тийм. Айгүй тийм төргөн тийм. Тэр юм нийт чиж гэх юм уу тийм шиг. Тийм үгэн шингэн тийм байдлаа юу харагдсан. Тэгээд би их тийм тосрохог нэг нэгэнтэй тийм нэгнийг халамжилсан тийм тэгчих вэ, ингчих вэ гэсэн тийм хүмүүс юм байна гэж Япон улсуудыг бол үнэлсэн. Хятад бол их сайхан сэтгэлтэй, их тийм найрамж тийм одоо би залуучууд надтай илүү их ажиллажсан л тийм их найраа, тийм их шок, шокч тийм хүмүүсээс. Манай профессор Луй бол гайхалтай шокч тийм найрсан тийм. Японы манай эрдэмтэн профессорууд бол тийм шовыг бол ойлгодог. Заримдаа би ингээд тоглоод ингээд шок хэлэх юм алдар нь одоо яг үнийн нэлээд шогийн мэдрэмж шок одоо яг эсвэл хэтрхийн хөндөр техник технологич зорчинтой холбоотой гэдэг юм лээ тий бүх хэмийг албарх уу тий аюу тийм албарх уу энэ одоо юу хэлчихвэ гэдэг ингээд таг ингээд зогсдог юм тал тий тэгээ би эхлээд айдгуусан тий сүултээ бол би ингээд жок хэлэхээр тэд нэр алдар нь тоглож байгаа гэж ингээд ойлгодог болсон л тоо тэгээ японод бол хятад хоёр хүний хооронд ялгаа бол тийм гэсэн тий герман улсууд бол амар ажил хэрэгч тийм чи сайн уу тий асуунт тий албаасаар тэгэл бүх юм сайн бол сайн тийм аюу цаг барьдаг жишээ нь 12 цагт өдрийн цайнд явах бол зүгээр л барьжсэн юмудаа тавиал тэгэл алах болцоор ажиллаж юм хүмүүс аюу тийм зарчим тийм шаардлага өндөртэй би 12 цагт тэр бол ланч хоолнд ордог байсан л та тэгэл манай профессор надаас төгс салдарма монголчууд чааш ингээ хоол ерөөс идэхгүй ингээд ажиллаад байдгүй гэж асуудаг байсан тэгэхээр одоо герман хүний чанар бол тийм яг цагтаа хоол ерөнхий юм тэр энэ хоёр улсын гурван улсыг харьцуулах үзэхэд бол айгүй тийм бие тамирч хүмүүс дээр. Гүн одоо манай Германы профессор гэхдээ өөрөө
одоо группийнхний бүгдээр нь хоолныхаа цагаар дагуулж гүйдэх байсан. Надаас бусдын л та. Би бол хоолны цагаар хоолнд явдаг байсан. Бусдын бол аягүй өтөхтэй гүйдэг. Тийм. Тэгээд дараа нь хоол иддэг. Чөлөөт цагаа та тэнд байх та тийм хамгийн сүүл яг нөгөө мэддгээр нь Японд л гэж яриад байна. Ер нь чөлөөт цагаа та бусад улс оронд ажиллаж ам тодорхой хугацаанд амьдарч байх та ер нь түлхүү одоо яг зан замшил соёл урлаг одоо юуг нь илүү их сонирхож байна тийм төвөг дурсгалын газар явж ирсэн хамгийн их сэтгэл ханамжсан тийм ямар газар байв? Аль болох мэдээж чөлөөт цаг одоо уикенд хагсаа бүтэн сэнийг бол би Монголд байхаас илүү итгэвтэй өнгөрөөд болдоо. Яг л би энэ тамир хийж байгаа юм шиг автосанд суугаад эсвэл там тухайн нийтийн унаанд суугаад айлдаг гэсэн. Токиод хувьд бол би Токиод байхдаа Киото ч гэдэг юм те Харакара ч гэдэг те ойрхон Токиодо ойрхон нэг амралтын газрууд байдаг юм. Тэнд очиж байсан. Която гэдэг эртний хотод очиж байсан. Надад бол энэ одоо соёл Токиогийн соёл надад их таалагдсан гэдэг юм. Юу гэсэн Японы. Ер нь бол бусад улсуудтай харьцуулахад бол Токио хот бол маш цэвэрхэн хот юм байна. Япон улс өөрөө их цэвэрхэн хот юм байна гэж би бодсон. Надад бол тийм сэтгэл хөрсөн. Аялагттай, маш авсаархан. Тэгээ миний хувьд бол Япон хэл мэдэхгүй мөртлөө. Тэгэл тэр олон трейн одоо тэр поездных нь өчрөг бол бид орно олддук байсан. Тэгэхээр зөвхөн байгальтайхан тийм маш дэвдэг точно. Хүн амьдрахад бүх юм стандарт. Тийм маш хүндэг. Тэгтээ бол бүх юм яг л одоо журмаараа явагддаг. Одоо байгалийн л одоо тийм эрсдэл үүсэхгүй л болов те. Тэр надад бол тагаг таалагдсан. Гэтэл яг би чинь хятад бол би тэгж ажиллаж байгааг л тэр Шанхай бол надад бас л их таалагдж байсан. Гэтэл маш хямдхан хот. Тэс олон нийтийн юу нь бол хямдхан байсан Шанхайд. Одоо автобусны үнэлтэл одоо 2 yen байх ч одоо бол хэд усны мэдэхгүй те тэр үед бол хямдхан тийм байсан. Гэтэл бол Шанхай ус үнэтэй хотод ордог байсан. Токио бол тэр тэгээр бол ярих юм байхгүй амар хүндэ хот. Тэр өндөр хөвчлөлтэй улс орнууд руу яваад их орондоо ирэхэд танд ямар санагдав? Яг уу тэгээ одоо гадны улс орны хөгжлийн магтаалахын өөрийнхөө эх орноор тавирн хэр их айлж цугалж явж ирсэн. Ер нь эх болгонд та манай улс шиг улс болж хөгжиж гээл одоо яриад байна шүү дээ тий. Танд юу бодогддөг вэ ер нь явж ирэх болгонд? Би явахтаа буцаж ирнэ гэж явдаг. Тайлбарлах богино хугацаагаар би Монгол улстай буцаж ирнэ. Том үгээр хэлэхэд Монгол улсаа хөгжүүлнэ. Тийм санаагаар би явдаг. Тэгэхээр бол би мэдээж их сайхан сэтгэлээр буцаж ирдэг. Зүгээр сайхан би тагаас босч ирэхэд манай одоо профессор надтай гар арих талдармаа чамд баяртай гэж хэлэхэд хэцүү байна. Гэтэ одоо дахиж уулзнаа гэдэгт итгэлтэй байна гэж хэлжсэн. Хэлж хэлэхэд би хариуд нь хэлжсэн л та би гэрлөөхөө буцах буцна гэхэд үнэндээ сайхан байна. А тантай салах хэсгэ сэтгэж бол их харамсалтай байна. Өтгөртэй байна гэж хэлжсэн. Тийм учраас сална гэдэг бол ямар ч тохиолдолд ямар ч цаас явахд нэг талаас бол өтгөртэй байсан. Гэрлүүг харьж байгаа учраас бол өмнөдөө сайхан байсан. Монгол дээрээ ч гэсэн би Монгол улс сайхан байна гэж харж байгаа. Би их сайхан ирээдүй байгаа гэдэгт үргэлжлэхгүй Монгол орны. Таны цаашдын зорилго юу вэ? Тэгээд одоо яг энэ судалгаа шинжилгээний ажил албатай өөр нь ямар нэгэн улс орноос судалгаа төсөлд оролцох. Тэ? Одоо тэгээ хэлчихвэл алдармаа тэгчих юм гэж бодох хүмүүс их. Тэгээд тэгэхээр энэ дөр бол ямар ч одоо тийм байхгүй гэж хэлээ. Зүгээр яг зүгээр эрдэмтэд санал болгож байгаа шин хавдрын эсрэг нөлөө одоо тархины хавдрын эсрэг нөлөөг алдармаач сонирхооч гэсэн юм санал гадаад нэг эрдэмтдээс над ирсэн л та. Тэгээд би зүгээр дотроо бодож байгаа зүгээр юм л болгонд ингээл шин юм болгонд ингээл би өөрөө явж ахаа орно тий. Өөр нэг залуу хүүхдээ аваад энэ чиглэлээр чи яв би чамд ингээд хүйе гэсэн ингэж болох юм да гэсэн бодлол надад бол төрж ирсэн. Тэгэхээр бол би залуу хүүхдүүдийг татаж оруулах тий. Өөрөнгө гэсэн бас нэг тийм судалгааны төсөл ч гэдэг юм те тийм ярих одоо чинь инновацийн төсөл гэдэг дээр одоо санаачлах ч гэдэг юм те ийм боломж юу гэдэг би мэдэхгүй байна зүгээр ийм боломжийг хайгаад олох юм оролдлого бодол бол Монголдтай холбоотой л ийм төлөвлөгөө одоо ойр үед надад байна. Тэрнээс ямар нэгэн гадаад эрдэмтдтэй юм тийм гэсэн юм бол надад байхгүй нь л зүгээр тэр хорт хавдар тархины хорт хавдартай холбоотой гадаад эрдэмтдээс ирсэн тийм санал гарна л та зүгээр тэрийг бол дайжуулж болно тэр зүгээр орхиж болно тэр бол нээлттэй би өөрөө яг орё гэсэн бодол бол надад бол байхгүй нь л та зүгээр яагаад болохгүй гэж гисэн санал бол байгаа л таныг хов хүнийхэн зүгээс бас сонирхож байгаа маань хаана одоо ажилласан ардын имлэгийн хүрээлэн ингээл хуучнаар бол тийм
Яхан ямар мэрэгчлэр та сургуульд төгсөж өөр ха тухай жоохон тавьчихсан танилцуул. Би Монгол Улсын их сургуулийг биофизикийн чиглэлээр төгссөн. Тэр үедээ бол би симбиолог гэдэг хичээл бол надад маш их сонирхол татчихсан. Тэнд бол нейрон гэдэг энэ эс бол ямар гайхалтай эс вэ гэсэн юм сэтгэл төрж тэгэл өөрөө ирэхгүй юм. Нейроноос бол нейрон гэдэг мэдрэлийн эсэс бол би салаагүй. Одоо хүртэл сонирхлынхаа даа. Тий. Тэр эс яаж хуурж ийн тэр эс тухайн ямар хүчин дээр яаж өөрчлөгдөж ийн юу нь өөрчлөгдөж ийн тэр нь эмчлэхэд юу хэрэгтэй те энэ чиглэлээр би явж байна. Одоо хамгийн сүүлд чинь Токиогийн үндэсний хүрэлэн дээр хийсэн судалгааны ажил бол яг нейрон дээр хийсэн ажил. Бид нар боломжийнхаа одоо патфе ургуудыг бол